Сайн байна уу? Энэ өглөөний мэндийг дэвшүүлье. Намайг Дамдан базрын Батцэг гэдэг. Би Сонгон хайрхан дүүргийн Сүүнбэх утга зохиолын нэгдлийн гишүүн. Яруу найраг сонирхож эхлэх болсон түүх маань бол аав ээжээс маань, эх нутгаас маань түүнийг хайрлах хайраас үүдэлтэй гэж би боддгоо. Ингээд энэ орчлонд ээжээс илүү үнэтэй сайхан хүн байдаггүй. Тийм учраас би энэ шүлгийг эхнийхээ шүлгийг ээжийнхээ тухай шүлгээр эхлэе. Ижи та. Бүүвэн дууг аялсан амьд бурхан та. Бүхний бүхий л амьдралыг амдаалсан цагаан далай манцвайтай бяцхан өрсийнхээ сүүн тэнгэр ижи та. Марал оддын дохиог гэрлээр чимсэн ачтан ижи та. Шүүдрийн туслыг цуглуулж цайгаан дайгалж барьсан шүн хассан нойрыг нь цэн цэнгээр хэмжигсэн зулцсан жаахан өрсийнхээ зулайг үнэрлсэн ачтан зуун зууны тэргүүн оройд минь залбирсан бурхад ижи та. Өнгөт дэнхэн хорвоогийн дээрээсээс нь наран өөдсөн жаахан өрстэй хайр асгаруулсан бурхад өвдөг сүгдэн бүдрэгт минь тохоог минь төссөн эрдэн өглөг гიშгийн буян хорвоогоос хайрлсан бурхад ижи та. Саран наран хоёрыг аргаданхан байж дуулъя. Сайхан буурал ээжигээ зүйрлэнхэн байж чүлэглэе. Тэрлэгэндээ жинсэн ээжигээ тэврэнхэн байж дулаацуулъя. Тэсгэл алдсан сэтгэлээ баринхан байж шүлэглэе. Хайр амьдралын далай хамгаас тутанхон шүтэн харгуй холыг минь цагаатгсан бурхтын гигэн дэрх томоогүй бяцхан өрсөө хурайлан байж аргатсан тоос торвоогоос илгээсэн дээдийн дэд хувилгаад ижи та. Үнэчлэн нарс хөрстэй бүүвэ аялсан дагна үүр шөнийн харанхуйг гэрлээр гийгүүлсэн ачтан өглөөний тунгалаг нарны халуун дулаан цэцрэг үнэт мөнхийн аршаан амьдрал хайрласан бурхад ижи та. За энэ хоёр дахь шүлэг маань болохоор хүмүүн бий гэсэн шүлэг гэж хэлье. Чив чимээгүй зүгд аялан амьдрал дурсаар чийгдсэн ансган сүмих нарны элчгүй туяан чин үннийг шивэх ширнэх зүрхэн гүнээс гарах аюулгүй чи бидний амьдралын нэгэн эрнийг үдэн алсарнам хинт чимбэ нэгэн жаргалтай нээдийг бэлэглээд хизээ чимбэ би замын асанд хөтлөгдөн амьдралын тойрогт зурагданам тэр нэгэн цагт хүн болсноо ухаарахгүй дор би тэртээ холын аяндаа сэтгэл дүүрэн буцнам. Амьдралын ухааныг би өөрийн гараар өрсдэн үлдээгээд аз жаргал хамаг дээдийг түмэндээ өргөөд алдаж онож сөхөрч босдог жамын хүрдийг түмэнтэй эргүүлээд алсран удах цаг хугацаанд нэгэн өдөр захирагдан одноо хүмүүн би. За та бүхэндээ ажлын амжилт хүсье.